Ахад ландж байгаа таахын баярлалаа хөлбөрөө зочны цагаар үргэлжилж байна. Тэгэхээр бид улсын хурлын гишүүн Сүхбаатарыг цахимаар энэ удаахаа ярилцлагын цагт урьсан юм аа. Урдлал авснаар баярлалаа. Таа сонсч байна уу та? Аа, баярлалаа. Аа, за. Аа, сонсч байна. За, тэгэхээр би ярьсанаа хэд нэг зүйлийг онцолж асуумаар байна. Таны хувьдас саяхан болж өнгөрсөн байнгын ажиллагаатай парламент үүсгэн байгуулагдсны 30 жилийн ой хүрээд нэвтрүүлэх гэж та автраар нь ажиллах шиг болсон. Ер нь ингээд яг тухайн өнгөрсөн 30 жилийн хугацаанд улсын хурлыг даргалж ирсэн хүмүүстэй ярилцж байхад танд юу яг энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд улсын хурл байнгын ажиллагаатай байснараа ямар үр дүн авчирсан гэж та энэ дотроо дүнсэн бэ? Эндээс айлаа товч ярилцгаа эхлэе. Яа, нэгэн том асуулт байна л да. Товч асуулт байна тий. Ээ, тэгээд энэ бол энэ 90 оноос хойш бид нар чинь ямар замаар явж байгаа вэ гэдэг бодох хэрэгтэй л да. Бидний нийгмийн цоо шин байгууллыг бий болгохоор одоо зорж ажиллаж байгаа. Энэ дэлхийн хүн төрөлхтний нийтийн хөгжлийн голдролд орно гэж. Тэр нь одоо бидний хувьд энэ парламентийн бүгд найрамдах бол үндсэн хуульч гэсэн энэ одоо шинэ агуулгаар олон ургалч үздэг одоо дэмждэг хувийн өмч хувийн ашиг сонирхлыг үнэлж хөндлөж үздэг хамгаалдаг ийм одоо дэглэм тэгээ нийгмийн одоо ардсан дэглэмээр шилжсэн. Энэ 30 жилийн түүхийн гол юм бол бид нар төр улсаа баг үндсэндээ цоо шинээр ирсэн байгуулсан баг. Урд нь бол нам төвтэй нийгэм байсан. Нам нь төрийн үүргийг үзтгдэг, бараг шашны үүргийг оролж үүсгэсэн, үзэл суртлын үүргийг үзтгдэг юм байсан. А тэгвэл одоо бид төр шиг төртөө болох, а мөн тэрийг дагадсан улс төрийн одоо оролцогч олон намуудыг бий болгох, хувийн өмчийг бий болгох, иргэний нийгмийг цоо шинээр төрөөс одоо бүх юм хүлэмжшүүлдэггүй байлаа шүү дээ хуучин бол нам төрийн. Одоо ингээд бүх юм шинээр эхэлсэн. Ер нь бүх салбар өөрчлөлтөнд өгсөн. Тэгээ энэний хамгийн гол жолоодох стратегийн удирдлах жолоодлыг хэн авч явах юм бэ гэдгийг манай Монгол улсын үндсэн хуульд улсын хурлыг заасан. Улсын хурл бол төрийн эрх барих дээд байгууллага бүгд хууль тогтоох эрх мэдлийг гагцгүй одоо өөртөө хадгалж хэрэгжүүлнэ гэж заасан. Тэр төрийн эрх барих дээд байгууллага байхын чухам мөн чанар нь юу юм гэхээр Монгол улсын үндсэн бүх одоо өнгөрсөн стратеги бүх бодлогын чинь чиглэлийн шийдвэрийг энэ одоо улсын хурл гаргана гэсэн. Тэр улсын хурл манд парламент байнгын ажиллагаатай парламентийн 30 жилийн хөгжлийн түүх гэдэг бол хүн төрөлхтний ялангуяа парламентийн үйлс дүмжил бол олон жилийн олон зууны түүхтэй ч гэсэн ялангуяа сүүлийн орчин үеийн энэ одоо парламент ёсны хөгжил улс нь 200 гаруй жилийн үндсүүлч ястай холбогдсон энэ утгаараа аваад үзэх юм бол бид бол энэ 30 жилийн хугацаанд парламентийн тодорхой төлөвшлийн хөгжлийн шатанд орж иж. Эхлээд бид юмыг эхэлчихсэн. Одоо бол эхэлчихсэн цоошин сурахч биш. Бид бас тодорхой туршлах хуримт боллоо. Хүний нийгмийн талаас аваад үзсэн ч гэсэн, хувь хүндээ ч аваад үзсэн ч гэсэн бас 30 жил гэдэг бол тодорхой нэг үе дээр хүрч ирж байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол Монгол улсын хурл бол өөрийнхөө парламентийн хөгжлийн эхний шатыг дуусгаад дараагийн хөгжлийн одоо төлөвшлийн шат руугаа орж байна. Мэдээж олон зүйлээ суралцсан байна. Бусад орны парламентууд бол олон зүйнийхээ заншлаар соёлоор олон асуудлаа зохицуулж ирсэн тогтцсон байдаг. Бичмэл биш хуулиар шийддэг. Иймэрхүү зүйлээ. За бид бол бүх асуудлыг үндсэндээ хуулиар шинээр бий болгож байгаа хэрэг. Бусад орнд бол нийгмийн үүссэн харилцааг нь хууль зохицуулдаг бол манай нийгмийн парадокс гэдэг юм уу манай Монголын хувьд тохиолдож байгаа үйл явц нь бол байгаль харилцаа биш. Би болоогүй байхгүй тэр зүйлийг хууль гаргах замаар бий болгож байна. Одоо жишээлбэл парламентийн хувьд бид нэр аваад үзэх юм бол манай парламентийн одоо нэтгэлцээний соёлын асуудал гэдэг бол бусад орны парламентаар харьцуулах юм бол бас одоо хангалттай биш. Тэнд бол одоо ялангуяа манай Британий загвар Вестминстрийн загвараар явдаг энэ парламентийн бүгдээр улсуудын парламент бол нэтгэлцээний зарчим суурилсан. Дээр нь бидний боддгоос арай өөрөөр парламентийн бүлэг буюу фракцийн хатуу сахлан баттай. Бүлгээс гаргасан шийдвэрээс өөр шийдвэрийг одоо парламентийн гишүүд нь дэмжих нь бол хориотой байдаг гэдэг ч юм уу. Бидний нэг талаар зарим талаар харах юм бол ардсан бус юм шиг. Гэхдээ нөгөө талаар маш ардчилсан. Бидний чинь энгийн яриа үзэхээр бид парламентийнхаа хувьд бол яг өөрийнхөө одоо өнгө төрхийг олсон бас нэг одоо тодорхой хэмжээнд дүгнэлт хийгээд дараагийн замд орох энэ одоо боломж болоод бүрцээ гэж хэлмээр байна. Тэгээд 92 оноос хойш хамгийн дөрөвтэй үндсэн хуульд нэмэлт одоо өөрчлөлт оруулж чадсан нь
энэ өнгөрсөн жил байгаа. Тэгээ парламентийн хувьд хамгийн гол юм сайн парламентийн шинжийг гол юм нь бол өөрийгөө хязгаарлах чаддаг байгаас хэл. Тэр өнгөрсөн нэмэлт өөрчлөлтүүд бол улсын хурл өнгөрсөн хугацаанд томилгоо төсвийг үйл санаачлах энэ эрхүүдийг маш үлэм хэмжээгээр хязгаарлсан. Ингэснээр бол бид парламентаар тулсан нөгөө талаас нь бэхжүүлэх алхам хийсэн. Ерөнхий сайдын гүйцэтгэлийг нэмэгдүүлсэн. Парламент засгийн газрын зааг ялгааг тодруулсан. Тэгээд мөн одоо бас ерөнхийлөгчийн институт, шүүхэрхэн институт, шүүхэрх мэдлийн институтуд дээр бас одоо ялц хязгаарлалтыг бас тодорхой хэмжээд хийж чадсан. Энэ сүүлийн үед хийгдсэн парламентийн ажлуудын хамгийн чухал юм бол эрх мэдлийн хяналт хязгаарлалтыг чангаруулах замаар эрх мэдлийн зааг ялгааг тодруулах ийм алхам хийж байгаа. Одоо энэ ажил яг эд үргэлжлээ юм чи. Тэгээ бидний хувьд бол алдаа өнөө түүнийгээ засан сайжруулах, тэгээ сайн зүйлүүд тэмүүлэх энэ чиглэлээр бол Монголын парламент бол явж байна. Тэгээд бид нэр яг олон улс орны одоогийн тогтцсон парламентуудтай өөрсдөө харьцуулдаг, ярьдаг тэр зүг. Бид нар бол хүрэх стандарт маань бол энэ ардсан өндөр өгсөн орнуудын яг тэр түвшинд байх хэрэгтэй. Гэхдээ бид нар яг л тэр хүн төрөлхтний замыг хаах юм бол хөгжлийн шатуудыг туулаад явж байгаа. Харин ч хурдцтайгаар бид бас асуудлуудыг ард нь гараа явж байгаа гэж би ойлгож байна гэж бас итгэлтэй хэлмээр байна. Бидэнд бол алдаа өнөөний одоо бас нэг тодорхой арвин цуглуулга гэж хэлж ярих юм бол бас мууг цуглуулгатай болсон. Одоо тэгэх юм бол нэг нэг сайхан туршлага сургамжууд байгаа юм бол цаашаа бид алдах нь улам багасгах учиртай юм байна. Энэ чиглэлд хийх ажлууд маань ер нь бол дүр зураг нь бол гарцсан. Үндсүүдийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд цаашаа парламентийн бүгд нарт үсэ бэхжүүлэх хүрээнд бид нэр одоо дор хаяж энэ үндсүүдийн өөрчлөлтийг дагаад 40 гаруй хувь бид өөрчлөлт хийх гэж байна. Юуний наан шүүхэд тухай багцуул одоо яригдж байна. Нэгжийн тухай засаг хэрэг хэрэгжүүлэх үдрлэгийн тухай яригдж байна. Ингээ ийм байгаа. Тэгэхээр парламент бас өөрийнхөө чиглэлээр ёс зүй сахилгын хариуцлагын асуудлууд дээр бол бас нэлээ анхаарч анх удаа байнгын ороо байгуулсан. Ёс зүй сахилгын хариуцлагын байнгын ороо гэж анх удаа байнгын ороо байгуулсан. Гишүүдэд тавих шаардлага олон нийтийн зүгээс тавих шаардлагаас гадна дотооддоо тавих шаардлагууд их чанга өндөрчж байгаа. Өмнө байгаагүйгээс илүү одоо тэрцээ ирцээ асуудлууд бол нэлээд зэгцэрж байна. Тэр нь энэ хөрөнгө оруулагын мэдүүлэг бусад асуудал орооцолддог байдлууд асуудлууд дээр нэлээд төвшлүүдөөс гарч байна. Мэдээгээр шүүмжлэл их байгаа ч гэсэн яг одоо та бүхэн дандаа шүүмжлэл яриад байгаа ч гэсэн өмнөх цаг үетэй холбоотой асуудлуудыг одоо бол цаг энэ жилийн улсын төсөвт хилцэхэд гишүүдийн зүй бас оролцооны тухай ер нь яригдаагүй шүү дээ. Тэгсэн. Өмнөх жилүүд гардаг. Тэгэхээр энэ чинь засагтай явж байгаа юм шинж байгаа. Засагтай явж байгаа. Тэгээд ер нь бол парламент бол олон түмний одоо олон түмний том төлөөлөл болсон энэ одоо төлөөлөл гишүүд гэдэг нь бол одоо дараг биш шүү дээ. Ер нь парламентийн явж байгаа зүйл бол дараг гишүүн гэдэг ойлголтоос төлөөлөгч гэдэг тэр ойлголт руугаа явж байгаа. Ер нь манай Монгол улсын их хурлууд цаашдаа үйл тогтоох төлөөлөгчдийн байгууллага гэдэг рүүгээ явж байгаа. Тэрийгэ дагаад хянах чиг үүргүүгээ илүү анхаарна гэдэг. Тэр үндсүүлийн нэмэлт өөрчлөлт төр хэн шалгалтын чиглэл нь бол бас тодорч өгсөн байна. Тэгэхээр урд нь бол бид нар чинь нэг 76 сайд юм уу дараг шиг эрх мэдэлтэй хүмүүс тавьчаад нэр юм шиг бүхэл одоо улс орны өнцөг болон бүрт байгаа асуудлуудыг энд ярьж хийддэг байсан бол одоо бид нэг алхам алхмаар зэгцэж байна. Энд үйл гараад ирэхээр одоо энэ зарим асуудлууд аймаг сумандаа шийдэгддэг байгаад дүүрэгтэй шийдэгддэг, нийслэлтэй шийдэгддэг баймар. Бүх хиймийг энд улсын хурл төвлөрүүлээд биш. Эрх мэдлээ тодорхой болгож ингэ шат чатанд нь хуваарлах ажлууд яг ид хийгдэж байна. Нэг газар овоолчод тэр газраас баахан юм нэхээд хариуцлага хүлээхийг шаардна гэдэг бол энэ бол үр дүндээ биш. Аль ч газар хөдөлмөрийн хуваар нарийнсхан ирээр ажил үүрэг амжилттай явдаг, хариуцлага тодорхой болдог. Энэ чиглэлээр Монгол улсын их хурл энэ одоо парламент 30 жилийн босгон дээр бас юм цаашаа явчихэд үе үеийн хүмүүсийн хичээл зүтгэл дээр бол энэ одоо болгон мөрөн дээр нь явж байгаа маа 10 жилийн өмнөхтэй 20 жилийн өмнөхтэй харьцуулах хэрэгтэй. Тэрнтэй харьцуулбал юм мурууцснууд орооцсноо гэдгээ үзэх хэрэгтэй. Ямар ч тохиолдолд олон үзүүлэлтүүдээр нь аваад үзэхээр Монгол улсын хурлын тэр 10 20 30 жилийн энэ үзүүлэлтүүд дээр аваад үзвэн дандаа 10 10-наар болвол агсан байгаа шүү. Энийг бол би харин баталгаатай. Шүүмжлэл ихснүү багснүү гэдээ ярих юм бол шүүмжлэл хэвээрэл байгаа. Одоо миний мэдхийн 20 жилийн өмнө парламентийн нэр хүндээ судалгаа хийж байхад нэг 21-23% байдаг ус. Жилийн өмнө бол бас нэг 24-5% байнгээ гарч ирсэн. Харин энэ жилийн тухайд сүүлийн судалгаа би мэдхгүй, зуны хийсэн судалгаа бол харин нэлээд өндөр анх удаа өндөр гарсан, хүлээлттэй ихтэй байсан.
За сая одоо ковидын үе таарлаа. Хүмүүсийн бухимдал бас их байна. Шүүмжлэгч бас сонгууль орцтой болоотойгоор зориу зохиомлоор одоо янз бүрийн байдлаар явуулах явж байгаа байдлыг шалтгаалаад бас тодорхой хэмжээний асуудал гарчаа байгаа. Энийг үгүйсгүй. Ер нь бид чинь бүх юм аа энэ парламентийн удирдлагатай энэ улсын чинь ганц онцлог нь бол бүх юм нэг тод нэгтгэж явж байгаа онцлог таахгүй. Энэсээ сайхан бүх юм болдгоо бид чинь их гоё байна. А ер нь бол шүүмжил гараад байгаа учраас бүх юм болохгүй болчлоо гэдэг асуудал биш үү дээ. Тэр бүх алдаа онооч нь өөрөө ил тод яригдж хилцэгдэж явах хэрэгтэй. Энэ боломжийг улсын хурл өөрөө олгодог. Эртний Ромын түүхээс харах юм бол энэ сенаторуудыг буюу энэ парламентчиг одоо төлөөдийнхөө байгууллагыг хаадн нь бол их дэмий зүйл, чалчтай хүмүүсийн газар хэрэггүйгээд олон удаа нурааж ирсэн. Нураах тоолд тэр бүгд найрамд тулс өөрөө уналтанд орж ирсэн. Эргээд Ромын бүгднайрамд тулс дандаа сэргэн мандж ирсэн юм бол төлөөлөгчдийн байгууллага сэргээдэг. Ер нь төлөөлөгчдийн байгууллага бол дандаа шүүмжлэгддэг, дандаа муу хэлэгддэг. Ер нь сайхан хэлэгдэж яригддаг юм бол тун баг шүү дээ. Гэхдээ энэ олон хүний цуглуулсан, төлөөлөл цуглуулсан энэ газар ашиг сонирхлуудын уулзвар зөрчил энэ болгоч нээлттэй явжж тухайн төр улсынх нь цэргэн мандалд тусгаар хэвтлийн баталгаа болдог ийм онцлог байгаа. Түүнээс биш одоо бүх юм гой сайхан цэгцэнд байна гэх юм бол парламент хайрцагтай хайрцаглагддаг, бивэндээ шууд захирагддаг. Тэгээд нэг тодорхой үзэл бодол тулгартаар явдаг газар бас биш шүү дээ. Амьд организм. Энэ утгаараа бол Монголын парламентийн хэвийг би танд хэлэхэд хүн хүч нөөцийн талаас ч тэр дүрм журм зохицуулалтын талаас ч тэр бид нар бол явсан зам мөртөө байна. Тэгээд цаашаа үргэлжилж дээ. Үргэлжилж дээ. Тэгээд ер нь бол яг хуу хамгийн бол ард түмний холбоотой юм бол юу гэдэг үхэ зэрэг энэ тухайн улсын хурал нь үнэхээр ард түмнийхээ төлөөлөгчдийн байгууллага болох ёстой юм байна. Төлөөлөгчдийн байгууллага. Төлөөлөгч байна гэдэг бол тухайн нэг гишүүн асуудал шийддэг хүн биш. Олуулаа суугаад асуудал шийддэг байх ёстой. Тэгээд олон түмний дуу хоолой тэнд дандаа гарч явах ёстой. Түүний тулд сайн сөрөг хүчин бас байх ёстой. Ер нь сайн парламентийн бас онцлог шинж бол сөрөг хүчиндээ бас тодорхой хэмжээнд дуу хоолойных нь боломжийг олгож явах ёстой. Энэ чиглэлд бас бидний хийх ажил бол бий. Эн дээр бол бас нэлээ алхмууд бид нар хийх шаардлагатай. За та товч байгаа хариулахгүй бол бидний цаг бас нэлээ явчихсан байна. Ер нь яг бид 30 жилийнхэн ойн дээр үндсэн хуулиндаа ямар ч хэлсэн сүүлийн баг 10 жил зорьсны эцэст өөрчлөлт оруулаад авлаа. За одоо гол хүлээгдэж байгаа хууль бол та түрүү хэллээ 40 гаруй хуулийг бас дагаж өөрчлөх шаардлагатай болсоо гэдэг. Шүүхийн тухай багц хуулиуд олонний дунд маш их хүлээлттэй байна. За ерөнхийлөгчийн зүгээс бас засгийн газар дээр ирсэн төсөл өргөн байраа буцаага татаад авчихлаа. Ер нь яг энэ бие даасан хараат бус гэдэг энэ дөрвөн үгэн дээр шүүхийн тухай хуулиуд маань яг энэ бодтой болох, энэ дөрвөг бодтой болох боломж юу нэг яг засгийн газрын өргөн байрсан төсөл дээр хэр оршиж байгаа гэж та хувьдаа хувь гишүүний хувьд харж байгаа вэ? Тэр яг уу засгийн ерөнхийлөгчийн төслөө татаж аваа засгийн газрын төсөл үлдсэн байна. Улсын хурлын ажлын хэсэг ажиллаж байна. Тэгэхээр бид нэр засгийн газрын төсөлтөө суурилж байгаа ч гэсэн засгийн газрын төслийг бүхэлд нь одоо хүлээлжүүлж байгаа гэсэн үг биш. Маш их зарчмын гөрөөтэй саналууд бэлтгэгдчихэ. Өөрчлөгдөж байгаа. Ерөнхийлөгч төсөлөө татаад авсан ч гэсэн бид ерөнхийлөгчийн өмнө нь одоо татаж авсан төсөл дээр байсан сайн олон санаануудыг хүлээж авч байгаа. Хүлээж авч байгаа. Засгийн газрын зарим одоо энэ төсөл дээр суусан саналуудыг өөрчилж байгаа. За яагаад вэ? Ерөөсө гол тавигдчихж байгаа юм бидний зорж байгаа юм юу юм бэ гэхээр одоо олон төрний за шүүмжлэгчд байна, улс төрийн хүрээнд гардаг ч гэсэн шүүмж юу юм бэ гэхээр энэ шүүхийн тогтолцоон дотор чинь дарах төвтэй тогтолцоо байгаад байна. Энэ хуучин бидний нэг даргын нэг юм ба шүү дээ. Тэгээ тэн дээр юу яах вэ? Ерөнхий шүүгчтэй дээд шүүхийн ерөнхий шүүгч гэсэн ийм пирамидын орой дээр дотгошоогоо ингээд цуврат ингээд ерөнхий шүүгчийн шатлсан ийм маягийн ийм ерөнхий шүүгчтэй босс тийм үү одоо ийм дарга ийм юу та тогтолцоо. А шүүхийн тогтолцоог цаанаас нь ерөнхий шүүгчийг одоо томилоод бас удирдах залаад байдаг ерөнхийлөгчийн гэх институц болсон бас нэг ийм одоо босс дарга гарчаад байна. Ингээд шүүхийн тогтолцоо гадна дотор талд үндсэндээ нэг хоёр ийм дарга хүний эрхэнд бүгд орчоод байгаа хэрэггүй. Тэгэхээр энийг салгая. Нэг задлая. Шүүгчээс хараат тус байх хэвээр. Шүүгч өөрөө дотоод дотооддооч тэр гадна талдаач гэсэн хэн нэг үн захирагдах хэвээр. Түүнд ганц хууль захирах хэвээр. Тэр үднээс нь бид нэр задлаж шүүх эрхийн зөвлөл, шүүхийн сахилгын хороо дээд шүү энэ болгоныг эрх мэдэл чиг үүргийн хуваарилтыг харилцан баланстайгаар
зарим тохиолдолд өд өдөөсөө одоо зөрсөн. Аа. Зарим тохиолдолд энэ харилцсан хоорондоо уйлцсан. Бие биенээ хамааралтай ийм байхаар хийж байгаа томилгоонуудын төсвийнх нь асуудлыг нь ийм байдлаар гол хийж. Энэ бол бидний нөгөө шудраг усын хонгил гээд байгаа чинь тодорхой этгээдийн тохио заавраа хөдлөд байгааг хэлээд байгаа шүү дээ. Аа. Тэгэхээр энэ тохио заавраа хөдөлгөө болгоё гэж байгаа бол юу юм бэ гэхээр тэр шүүгэргийн зөвлөлийг нэг этгээдийн нөлөөнөөс ангид гарах хэвээр. Тэр сахилгын хорог нэг этгээдийн нөлөөнөөс гарах хэвээр. Дээд шүүхийг энэ ерөнхий шүүгчийн одоо өөрөө танхимаа бүр тахимын тэргүүнийг шийддэг юмнаас нь гарах хэвээр. Тэр томилгоо болгон дээр сахилгын хороо шүүгэргийн зөвлөл дээд шүүхийн томилгоо болгон дэх ерөнхийлөгчийн хэд давмгаас ирэх мэдүүдийг ойлгуулах хэвээр. Ерөнхийлөгчийн ирэх мэдлийг судах үед энэ ганц одоогийн ерөнхийлөгч зөвлөж байгаа юм биш үү? Аа. Энд өмнөх ерөнхийлөгч хийсэн алдааг засаж залруулж дараа дараачиханд нь зүг болохгүй хэрэгтэй. Ер нь алтан тушаал гэдэг бол төр зүр юм байна. Аа. Харин иргэнийхээ хувьд бол насаар амьд. Тэгэхээр тэр алтан тушаал дээр дураараа байж хөөж хэрэгж зөвхөн шудраг усыг тогтоох хэвчээ тэр шүүхийн их мэдлийг харьяандаа өөрийнхөө өндөр хөдөлгөж байгаа тэр улсуудад боломж олгохгүй байх энэ зохицуултуудыг бид нэр хийж байна. Тэгээд нэгдээс бас цөөнгөө өвний дургуун хөргөж байна. Дургуун хөргөж байгаа учраас энэ одоо энэ асуудлыг шүүхийн үйл ажиллах хэсэгт би орцсон явж байгаа. Аа. Янз бүр гутаач харилцаг ажиллагааг эрчимтэй хийж байгаа. Миний хувьд бол энэ улсын хурлд орж ирснийхээ эрхэм нэг зорилго нь шүүх мэдлийг хин нэг этгээдийн савраас салах явдал гэж үзэж байгаа. Миний хэлэн даланга шууд хэлэх. Энэний төлөө ямар ч алхам хийх хүрээд хийх гэж байна. Энийг шийдэх ёстой. Аа. Энэ улсын хурлд хардын намын бүлэг энд дээр санал нэгдсэн. Энэ ардын хөрөгч байгаа асуудал биш байхгүй юу? Энийг бол бүр хатуу хэлэх хэрэгтэй. Энэ бол тэтгэргүй нэг хэсэг хүн дарга зэрэг хийгээ яваад өгдөг. Тэгэл дахиад нэг асуудал үүсдэг. Энэ асуудлыг болиулна. Ер нь шудуу хэлэх юм ерөнхийлөгчийн үүсгүүц бол төрийн тэргүүнийхээ үндсэн үйл заасан өрөөнийхөө ажлыг л хийх хэрэгтэй. Тэр гар хөлөө энд тэнд сарваалгаж оруулаад ингээд устдгийн ажлынхаа зэвсэг болгож ашигладаг явдлыг шулуу хэлэх шууд зогсоох хэрэгтэй. Энэ нам хоорондын тэнцэл биш. Нэг үгүйлхэд энэ одоо Монголд яриад байгаа энэ үлгэрлэл хоорондын ихшээлд явж энэ төрн нам нь үргэдэд нь шүү дээ. Тэгээ энэ чинь зэвсгэнд нь хөл сахуулах энэ шүүхийн байгууллагуудыг ашиглаад байна. Энэ бол аимшигтай зүйл. Энэ сүүлийн хэдэн жилийн хамгийн том хийсэн дүгнэлт. Нэг нь ингэж дүгнэлт хийсэн юм бол тэр сахилгын хороогоо нээлттэй сонгож шалгуулахаар тэр ерөнхийлөгчийн гэдгийн бусад этгээдийн нөлөөгөөр энийг шалгаруулаад их хурлын томилчээ. Шүүгэргийн зөвлөлтөөр ч гэсэн. А тэгээ ерөнхийлөгчтэй ганцхан одоо энэ асуудлыг яриад байгаа юм шүү. Засгийн газрын ч гэсэн нөлөөг энд бууруулах хэрэгтэй. Улсын хурл гэхээр намын нэг хийдэг юм биш. Ямар ч тохиолдолд тэнд хийгдэж байгаа ажлууд нь хин нэг хүнд илүү давуу боломжийг олохгүйгээр хийгдэж байгаа. Бусад улс орнууд ч гэсэн ингэж хийдсэн байгаа байхгүй юу? Энийг л одоо бид нэр зорж өнөөдөр ардын намын бүлэг хуралдаад 10 гаруй асуудлыг асуудлаар ярилцаад нэг 10 асуудал дээр нь санал нэгдээд тэгээд цаашаага шүүхийн ажлын хэсэг мэрэгчдийнхээ одоо хүмүүсийнхээ үрээд цаашаа маш олон одоо саналуудыг хэлцэх учраас тэгээ энд байр суурь илэрхийлсэн. Тэгэхээр одоо цаашаа бол шүүхийн ажлын хэсэг ер нь бол бараг 150 гаруй санал, зарим тохиол магадгүй 200 санал хураа магадгүй байгаа. Энэ реформ шинжтэй учраас бусад хуультай ажиллахад ерөөсөө бол. Шүүх их мэдлэлтэй холбоотой гол одоо тэр амьд организм зохион байгуулалтынх нь арга ясыг тодорхойлдог юм чинь шүүхийн тухай хууляа. Тэгээ цаашлаад процессын хөлүүд бай. Энэ хууль чинь юутай холбогдож байгаа нөхөр гадныхан ч гэсэн одоо хөрөнгө оруулалтын Монгол улсад итгэхийн асуудал дээр хамгийн том бидний доголдлыг танаа шүүхийн хараатус байдлын доогуур байна. Дэлхийн 140 улсаас ирсэн судалгаагаар 19 оны байдлаар Монгол улс 120-р орж ирсэн. Тийм байсан. Ийм улс чи хин хөрөнгө оруулах, ийм улс чи хин итгэх юм. Аа. Гэдэг аюул байгаа. Тэгэхээр энэ улсын асуудал биш. Энэ хоорондын үс. Эдийн засгийн асуудал. Дээр нь иргэдийн эрхийг хамгаалж шудраг усны үйлчилгээний асуудал. 100 мянган хүмүүс үйлчлүүлж байна. Тэгээд тэд тэнд ажиллаж байгаа нөхцөл ихэд шүүхийн байр ороход Монголд хамгийн барьжин бүр гадны байгууллагын түрээсийн байранд шүүх ажиллаж байна. 6 жилийн хугацаанд шүүхэрэгээ зөвлөлөө хариуцж байгаа шүүхийн систем дээр хөрөнгө оруулалт 0 төгрөг байна. Дээд шүүх нь өөрийнхөө төсөв хөрөнгө оруулалтыг тусдаа шийдээд бус шүүхөөр орхицсан. Аа. Тэгээд тэр шүүхийн зөвлөлд 6 жил 0% хөрөнгө оруулалттай гэдэг хүн идэхгүй. Бид шудраг усны үйлчилгээ ямар хэмжээний юм мөнгө зарж байна. Ардчлал энэ шудраг ус гэдэг чинь бас тодорхой институцийг ажилуулахын тулд тэр мөнгө төлөх
зарах ёстой байхгүй юу? Өөр үнцэнтэй. Аха. 6 жил хүүхэд мөнгө өгөөгүй чинь шүүхчийн цалинг олон сая төгрөг бай тухай ярьсаар байгаа. Тэгээ тэр одоо очиод шүүхээ уралтад орох байрууд нь хавчиг, тохиромжгүй, тухгүй. Иргэдэд үйлчилж байгаа 100 100 мянган иргэдийн хувьд маш хэцүү нөхцөлд шүүх уралдаанууд бол явж байгаа байхгүй юу? Аха. Энэ бол иргэдийн эрхийн зөрчил болчихсон. Тэгээ энэ болгоныг одоо бид нэр амаараа яриад ирсэн бол тэр хоосон яриа болохгүй байх ганц арга нь зөв хуулийн хэрэгэд шүүхэд зөв системээ бий болгоод ингээ хууль шүүхээр бодит хамгаалалт бий болох юм болов уу. Ингээд сая эн чин чудраг ингээ чин зүгээр амар одоо сайхан ингээ бие бинийгээ ярьж ингээ дургуутлаа илэрхийлдэг эсвэл дэмждэг биш бодит байдал болж үүрэх юм. Тэгээ мэдээж энэ хугацаа хэрэгтэй шатраалсан шийдлүүд хэрэгтэй. Гэтэ энэний хамгийн том гол хэсэг нь шүүхийн тухай хууль байгаа. Энэ хуульд бидний хувьд бол энэ үгээр хуульд байгаа олонхын бүлэг өөрсдөө дүгнэлт хийж байгаа учраас маш олон гишүүн хэлж байгаа. Энэ бол манай намд ч байна уу, бусад намд ч байна уу, хин нэгэн дараа албан тушаалтнд ч байна уу, ашигтай биш байх нь л энэ чухал гэж. Аа. Юу нэг байх ёстой гэдэг нь шүүхч өөрөө гадны дотны талаас л хинээс хамааралгүй л байх ёстой. Аа. Тийм биш юм ба. Тэгжиж хууль захирагдах ёстой. Тэр хамгийн гол богцсон асуудал дээр жишээд хийж өгч байгаа юм хэд шүүхч гаргасан шийдвэрийнхаа үндслэл тайлбарыг хийж явах тухай асуудал гэж. 30 хоногт багтаа нийтэд дэлгэрэнгүй мэдээлж явах хэрэгтэй гэж. Аа. Одоо ч нөгөө шийдвэр гаргалаа, тэгээ болоо. Аа. Энэ яагаад ийм шийдвэр гарав? Ямар үндслээр гарсан юм? Энийг нийтэд тайлгнаж явах хэрэгтэй. Ариу ингэхгүй бол огцрох үндслэл бол гэдэг чинь. Ингээд их олон асуудал нэг. Тэгээ энэ болгоныг одоо ажлын маань явж байгаа учраас бид нар бол энийгээ бас тайлбарлаад яриад явна. Ер нь өнгөрсөн он жилүүдэд бол маш их санал шүүмжлэл гарсан байдаг. За тэгээ сая сүүлийн үед манай ажлын хэсэг маш их судалгаа хийдсэн. Тэгээ нэгэн бий болсон зүйлүүдээр одоо бид нэр шийдлээ гаргаад явах гэсэн. Ааха. Шүүхийн тухай багц хуулийн хажуугаар бас нэг хүлээгдэж байгаа бол нэгжийн тухай хууль байгаа. За таны хувьд бас ажлын хэсгийг ахлаж байгаа. А сөрөгчдийн зүгээс жоохон шүүмжлэлд гэлгүүд буцаага татчихлаа. Айчлаа ч гэдэг юм нэг иймэрхүү хандлага яриа бас яваад ахын. Юу болсон юм бэ? Яг татаагүй. Татаагүй л дээ энэ зүгээр улсын хурлын дарга маань өнгөрсөн жилийн нөхцөл байдлыг харгалцаж үзээд нөгөө орон нутгийн өмчтөд холбоотой асуудлаар тэгээд дээр нь бол бас сая шинээр сонгогдсон их хурлын иргэдийн зөвшөөрлийн хурлын дарга засаг дарга нар бас одоо өмнө нь улсын хурлын дарга цахим хилцүүлэг хийсэн тэгээд санал онлоо бас бид нэр бас хэлье. Бид нэг дөнгөж одоо томжилтаагүй байна. Бас тэр одоо сонсооч юм. Дээр нь бас нутгийн удирдлагын дэд хороо өнгөрсөн жилд бас суралцсан. Бас ажил үйлс урд нь нутгийн удирдлагын дэд хороо бас нэг идэвхтэй ажилтгүй байсан. Сая Баатар үлэг гишүүн ингээд дэд хороогоо суралцуулаад ингээд бид яриад нутгийн удирдлагын чиглэлээр ер нь одоо дөрвөтэй ажиллая гэж шийдсэн. Тэгээ ингээд нутгийн удирдлагын дэд хороо улсын хурлын даргаын одоо тэр цахим хилцүүлэг төр хийсэн санаа бодлоос үүдэг энэ одоо маргааш 12 цагт цахим хилцүүлгийг улсын хурлын гишүүд иргэдийн хурлын дарга засаг дарганыг оролцуулсан ийм нэг хилцүүлэг хийгээд за тэгээ энэ дээр бусад гарсан гишүүдийн санаа оноогоо нийлүүлээд дахиад ажлын хэсэг анхны хилцүүлгийг өргөжлүүлээд гэдэг чинь буцаагаад байгаа юм биш нэг анхны хилцүүлэг дээр нь барьж байгаа таахгүй юу анхны хилцүүлгийг хийж дуусгахгүй дахиад анхны хилцүүлгээ ингээ өргөжлүүлээд ингээ анхны хилцүүлэг маань нааша цаашаа ингээ үргэлжлээд яваад байгаа. Тэгэхээр маргааш энэ хилцүүлэг усны дараа нөгөөдөр анхны хилцүүлгээ дахиж байнга ороо хийгээд боогоод ингээд чуулгандаа оруулаад анхны хилцүүлгээ дуусгах гэдэг. Энэ аргагүй. Би энэ дээр ажлын хэсгийн ахлагчийн хувьд бас яаран дааран дайрах гэж одоо зүтгэх гэж оролдохгүй байгаа юм. Энэ бол үнэхээр энэ улсын хурлын хамгийн анхны байгуулагдсан ажлын хэсэг хамгийн чухал одоо гол орон нутгийн үндсэн хууль шүү дээ чинь баг үндсэн хууль гэж. Тэр энэ одоо зүйлээ чансаатай гаргах хэрэгтэй. Маш их санал онлууд өмнө нь чи хэдэн жил үргэлжилсэн юм байна лээ. Талаас өмнө энэ өмнөх парламент чи өргөн барьсан шүү дээ. Аа. Би бол энэ төслүүдээр нь ажиллаад бас 60-70 саналуд бэлтгэсэн ингээд явж байгаа. Нилээд зүйлийг өөрчилж байгаа нь үнэн. Чиг үүргүүдийг хуваарилж анх удаа Монголд энэ орон нутгийн төв шин төв орон нутгийн чиг үүргийг хуваарилж алхам хийгдчихээн. Энийг дагаад энэ чиг үүргийг хуваарилж гэмээн нөгөө орон нутгийн чинь эрх мэдэл төсвөнд дараа нь ямар авах уу гэдгийг яригдах хэрэгтэй байхгүй. Бид нар чинь ажлаа ямар төвшөнд хин хариуцахын тодруулаагүй байж тэр тийм өхөстө тэр энд ийм
асуудал нөгөө үгүй шийдэх юм жий хөрөнгө хэрэгтэй гэрээд. Яг үүндээ сум юу хариуцах юм, аймаг юу хариуцах юм, дүүрэг юу хариуцах, нийслэл юу хариуцах, улс юу хариуцах гэдгээ салгаж заагж авч иж бүх юм эмх замбраанд орох юм байна. Энэ асуудлынхаа хүрээд нэгдсэн асуудал юм. Тэрнээс татаад автсан биш. Хилцүүлэг маань хэн давтан хийх шаардлага үүслэе гэдэг шалтгаанаар хийж байгаа. Зүгээр одоо бол ингээд ажлын эсгийн хувьд бол ингээд одоо ер маргаашнаас юм хөдөлгөөлгөө дуусгаад хүмүүс ингээд цаашаа явнаа. Тэгээ энийг батлуулнаа. Тэрнийг одоо энэ асуудал дээр хэрвээ гацаа үүсээд инээдрээ болох юм бол энэ үйл одоо батлагдахгүй байдлыг үүснэ. Энэ нэгжийн үйлийг энэ сард багтаад батлуулах ажил бол одоо эрчимтэй хийгдэнэ гэж үзэж байгаа. Манай ажлын дэд хэсэгч өөрөө ажиллаа хийгээд дууссан багхгүй. Одоо бол гол нь хэд одоо үлдсэн одоо энэ хүмүүсийн санаа бодлыг нэг бас албан ёсоор сонсчихё. Тэг энэ дээрээс долоо хэмжээд нэг огтлох хэрэгтэй болчиход байна шүү дээ. Бид чинь шүүхээ нэгжийн үйл. За баярлалаа. Бидний ярилцаагүйгээр өндөрлөж байна. Бидэндээ цаг гаргасан таар баярлалаа. Байга харилцагч та бүхэндээ баярлалаа. За улсын хурлын гишүүн Сүхбаатар та цахимаар холбогдож та бүхэнд бас ялангуяа өдрүүд өдрүүдэд чуулнаар хилцэгтэр хүлээгдэж байгаа чухал асуудлуудын цар гишүүний байр суурийг хүргэлээ. Хэрэв тийм бол та бүхэн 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 та